сайн киног ер нь ханыхаа гэгээн дурсгалд ийм мундаг сайн эгэлж ирээ аав зөндөө байдаг шүү гэж бодож хийсэн байгаа. Тэгээ одоо ч бас үзэлттэй шинэ жил болгоноор гардаг гэр бүлийн кинонуудын нэг байгаад баярлдаг. Тэгээ том охиныгоо бас жүжигчин болох анхныхаа гарааг энэ киноор буюу өөрийнх нь түүхээр эхлүүлсэндээ баяртай байдгийн. Сайн байцгаана уу? За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Дорж Батын амар жаргал гэдэг. За, 6 хүүхэдтэй, 3 хүү, 3 охинтой. За, тэгээ алдарт ээжийн 1 2 дугаар одонтой жирийн нэг эгэл ээж байна. За, хүүхдүүдэд хүмүүжүүлэхэд зөндөө олон бэрхшээлүүд тулгардаг. Яагаад вэ гэхээр бид нар чинь анх удаага амьдарч байгаа болохоор дэлхий дээр цор ганцаархнаа амьдарч байгаа юм шиг бусдтай хүмүүжлийн тухай ярих нь бас хэцүү байдаг. Бидээ ч хэрэг би ч гэсэн алддаг, ондог. Тэр зүйлийг бусдад алдуулахгүй тулд ээж хүний үүрэг бол хүүхдүүдэд бага алдаасай. За бас бага одоо амьдрал бэрхшээл тулаасай, аль болох хазшралтай байгаасай гэж хүссэндээ дандаа зааж зөвлөж сануулдаг байгаа. Хамгийн гол одоо хүмүүжлийн маань гол тулгуур гэх юм бол сонсож чаддаг ээж байхыг хүсдэг. Тэгээд хаяа бас сонсч чадахгүй юу зөндөө гардаг. Гэхдээ энэ бүгдийг бүгднгийн одоо хамтдаа туулж, хамтдаа хүүхдүүдэд сонсож сургаж, өөрөө бас сонсдог ээж байж хамтдаа ярилцахыг хичээдэг. Ялангуяа яг одоо байгаа нийгэмд болохоор ээжүүд маань одоо хит их нөгөө зарчимч байдлаа түр хаяад илүү их өсвөр насны хүүхдүүдийг сонсож зааж сургах юм болов уу гэж боддог. Тэгээд би ганцаараа хүүхдүүдэд хүмүүжүүлдэггүй. Хантайгаа хамт, аавтай хамт хамтдаа одоо ярилцаж зөвлөлдөж бид хоёр шийдвэр гаргацсны үндсэн дээрээс хүүхдтэйгээ дахиж хүмүүжлийн асуудлаар ярьдаг байгаа. Тэгэхээр эхлээд ээж аав хоёр одоо тулах багнууд хамтдаа ярилцаж шийдвэр гаргасны дараа хүүхдтэй хүмүүжлийг олох нь зөв юм болов уу гэж боддгийн. Тэр болохоор нөгөө ярилцаж сурдаг, сонсож сурдаг гэр бүлийн зарчим юм болов уу. Тэгэхээр ер нь цаашдаа өсвөр насны хүүхдүүдийг яг нөгөө үе үеэр нь ойлгоход бэрхшээлтэй зүйлүүд гарч магадгүй. Тэрэнд бас өөрснөө бас суралцаж хүмүүжлийн талаар бас нэлээд ойлголттой байж ээж бусдаас зөвлөгөө авч ээж бас цаашдаа хүүхдийнхээ хүмүүжлийг ярих хэрэгтэй байх гэж боддгийн. Тэгээд миний хувьд бол одоо олон хүүхэдтэй болоод ялангуяа эхний 5 маань яг зэрэг одоо өсч боожоод өсвөр насн дээр явж байгаа болохоор эхний одоо 3 дээр нь бол мэдээж хэрэг арай өөр арга зарчмаар хүмүүжүүлдэг байсан бол дараагийн одоо 2 өсвөр насны хүүхдтэр сонсох, ярилцах гэсэн зарчмуудыг одоо эрхэмлж ярьж байгаа. За дараагийн гоё ярих юм бол манайх нөгөө ашаа одоо гэр хоёроо сонгосон байгаа. Яагаад вэ гэхээр эхлээд хотын төвд амьдардаг байжгаад бид нэр тэнд амьдраад нэгт би нөгөө тархины мигрен гээд одоо хүчил төрөгчийн дутагдал судасны нарийсл гэсэн нэг юм жижигхэн одоо онцтой болсон. Тэгээд энийг бол ямар нэгэн эмийн аргаар ч юм уу юу адаггүй юм байна, эмчилдэг юм байна. Тэгээд агаарт гарах хэрэгтэй гэсэн зөвлөмжийг өгсөн. Тэгээд тэрний дагуу бид хоёр ер нь цаашдаа бодглохлоор тархины судасны нарийсл гэдэг маань 4 ханы дунд байхаас шалтгаалдаг юм байна. Тийм болохоор ерөнхийдөө агаарт гарах гэсэн одоо зарчмыг бид хоёр баримтлаад тэгээд нөхөртөө ойлоо ер нь агаарыг сонгоё гэд хашаа башаа ажигласан л дээ. Тэгээд надад бид хоёрт нөгөө хамгийн гол түлхэц болсон юм гэх юм бол байр гэдэг чинь өөрөө таазан айлах те шалан айлах дөрвөн талын хан айлах байхгүй юу? Манай өмч гэхээр юм гэх юм бол доторх нөгөө зөвхөн метр квадрат гэж явдаг. Тэнгүүд ирээдүйд хүүхдүүдэд өмч үлдээх гэж байгаа бол Монгол улсын хамгийн том баялагч газар шүү дээ тий. Тэгэхээр энэ газар гэдэг зүйлтэй байхад бид нэр хизээж хаанч нүүр бардам одоо их эцэг дээдсээс уламжилж ирсэн тэр сайхан өв соёлыг хадгалсан ч доороо баялагтай тэгээ дээрээ тэнгэртэй агаар ус ууланда байсан зүгээр юм болоо гэж бодоод бараг л хөдөг сонгомоор санагдчихсан. Гэхдээ хүүхдүүдийнхээ ирээдүг бодоод хоттой байхаас өөр аргагүй. Тийм болохоор бид хоёр бэлэх рүү одоо лагерт байгаа. Тэгээд хашаандаа зүлэг чадхаараа тарьж гин бас мод суулгаж гин. За хавар бас нөгөө эхний суулгацуудаа өнөөдөр бас тарьж эхэлж байгаа. Тэгээд ерөнхийлөгчийн зарилгаар бас тэр бум мод гэсэн аянд чадах ятгаараа нэгдэж гинсэн. Ядаж энэ одоо 9 амбултай айлуулах гэхэд хүүхдийн тоогоор нэг мод хаач хамаагүй суулгаад тарихыг хүсдэг нэг юм жирийн нэгэн одоо эгэл айл байгаа. Тэгээ хүүхдүүдийг айл болох эко, амьтан тайртай, тэгээд ургамал амьтныг хайрладаг,
хашаандаа ядаж нөгөө одоо зүлэг ногоо тарьсан ч гэсэн цэцэг тарьчдаг, мод тарьчдаг мэдлэгтэй болох юмсан гэдэг үгнээс би тэр агарыг сонгосон. Тэрэндээ ч бас амар байгаа. Ягаад вэ гэхээр за 72 м2 байранд бол бид нэр толуулаа ягаад ч багтдаггүй. Харин илүү том буюу 150 м2 бол ёсүүлээ байсан ч багтчихад байгаа байхгүй. Тэгэхээр ер нь хосуудаа ер нь ирээдүйд бас нөгөө Монгол улсдаа шинээр айл өрөх болж байгаа хүмүүстэй зөвлөхөд бас илүү их хотоод хилээд айл болох хотоо гадагш нь гойд хилээд хүмүүс маань илүү их гоё нөгөө Монгол улсынхаа эзэн нь болоод газрыгаа одоо өмчлөөд аваад те газартаа илүү гоё хөрөнгө оруулалт хийгээд бүх айл одоо мод тариасаа гэж хүсэж байгаа. Тэгээд багч гисэн биелүүлж байгаа болоо гэж бодож байгаа. За манайх гэдэг айл чи одоо энд ирээд яг 1 жилийн нүүр үзэж байна. Би ч одоо хотын унган хүн тэгээд хотод бол бараг 40 жил амьдралаа штэ. Хотод орон сууцнд байранд тэгээд одоо сүүлийн яг 1 жилд ерөөсөө байр гэдэг зүйлээс залхсан, орон сууцнаас залхсан. За тэнд чинь одоо нэг агаарын дутагдал, утаа уняар гэх тэгээд нөгөө дуу чимээ, стресс гэдэг асар их юм болсон хтай. Тэгээ ер нь их нартайгаа ярилцаад одоо хүүхдүүд ч гэсэн гадаа гарч тоглохоос гэсүүлэл аюул ихтэй хот, төгжрөл ихтэй хот. За одоо тэгэл хүндээ бараг ээлгүй шахав болцсон ингээд асар их хөдөлгөөнтэй болцсон. Тэгээ ерөөсөө их нартайгаа ярилцж байгаа л ерөөсөө хашаа хороонд ирээдөө хашаанд амьдрий хоёлаа хашаанд сайхан өөрсдийнхөө орчин бүрдүүлээд хүүхдүүдийнхээ орчин бүрдүүлээд амьдрий гэл ирсэн дээ. Тэгээ ямар ч байсан 1 жилийн нүүр үзлээ. 2016 онд сайн ав кинога уран бүтээлчтэйгээ хамт хийсэн одоо Простар фильм за чулуун тогтох гэд манай одоо продюсер байгаа. За мөн найруулагч Соёлбаатарын Бүжин гэд одоо мундаг эмэгтэй байгаа. Бид хоёр одоо болтол одоо ихчдүүгийн барилгатай найзууд гэж явдаг. Тэгээд Бүжинтэйгээ танилцаад сайн ав киногоо хийх болсон шалтгаан гэх юм бол зүгээр эгэл жирийн зөндөө аауд байгаа. Мянган аауд байгаа. Одоо болохоор ауудыг илүү өнгүүдүүлээд байгаа юм болов уу? За бас нийгмийн ороо босгох цагт ганц нэг архитарс болгочдөг. За бас нэлээд одоо нөгөө шантарсан, зүтгэж агаад халирцсан аауд амьдралдаа буруу гიშгээд яваад байгаа юм болов уу? Тэр бүгдийн 1-2хан жишээгээр бусад ауудыг дүгндэг юм нийгмийн том тогтолцоо бий болсон. Одоо нөгөө бүлийдэх гэж ярьдаг шүү дээ, тий. Тэнгүүт л мундаг ээжүүд байдаг, амар сайн ээжүүд. Эмэгтэйчүүд л энэ амьдралыг нуруунд дээр өөрж гин гэл Мартин амнаар баах эмэгтэйчүүд одоо архитаар суугаад цэцэг навч болоод идэг. Гэхэд л яг эрчүүдийн маань ирэх ашиг хаана хөндөгддөг вэ? Аауд хаана одоо бахархлаа авдаг вэ гэдэг энэ зүйл бол Монгол жоохон дутагдаад байгаа юм шиг санагдсан. Энэ штэ энэ үлгийтэй 작은 비키 마마 지역가요. Сайн хань гэдэг бол бурхнаас заяачдаг юм шиг байгаамаа. Бас сайн хантай учирдаг хүн зөв явах хэрэгтэй юм шиг байгаа. Миний бодлоор би их азтай хүн, тэнгэрээс тэтгэгдсэн тийм их азтай гэж боддог. Яагаад вэ гэхээр би нэг сайн хантай уулзраад хоёрдогоо дахиад 5 хүүхэдтэйгээ бас маш мундаг сайн хантай учирсан. Энэ бол миний бас нэг гоё бахархал. За бас зөв явсны минь шагнал юм болов уу гэж боддгийн. Урд одоо 15 жил ханилаад 5 хүүхдэд төрүүлээд нэг л өдөр нөгөө газар хөмрөх шиг болсон. Яагаад вэ гэхээр бүх амьдралаа тэр хүмүүгээр төсөөлөхийн аргагүй болсон. Бид гэдэг амьдралыг би анх эхлээл 19 настайдаа зохиогоод эхэлсэн байсан бол тэр 19 наснаас хойш хамгийн том одоо газар нурсан үе тэр байсан. Тэгээд тэр сайн ханыг алдангууд хүн ямар ч орон зайгүй, тэг ямар ч түшиг тулгуургүй, багнагүй. Тэгээд дээрээс нь юм цаашдаа ямар ч зориг мөрөөдлөг болчдөг юм билээ. Тэгээд тэр мөрөөдлийг буцаж сэргээсэн, буцаад надад тулгцыг өгсөн, намайг яг буцаад эмэгтэй хүн шиг хайрлаж, инхрээж, халамжилж чадсан хүн бол одоо байгаа миний хань. Тэгэхээр яг одоо ингээд дэлгэцээр зөндөө хэлж чаддгүй. Гэхдээ хандаа зөндөө их баярлаа. Тэгээд Монголд бас нөгөө 5 хүүхэдтэй эмэгтэйг сонгоод суух тийм мундаг одоо том сэтгэлтэй эрчүүд зөндөө байгаа юм байна. Тэгээд эдний нэг нь миний хань их мандах. Тэгээд чамдаа зөндөө их хайртай шүү. Хэцүү цаг үед ингээ яг нурцсан явж хахад
гараас минь утгаад одоо хоёлаа бүтээний хараа гэд 5 хүүхдээ минь хайрлаад одоо бол хань болоод дахиад 6 дахь хүүхдээ үлгийдж аваад хоёлаа хамтдаа цаашдаа маш том зориг тавиад явж байгаад нь үнэхээр их бахархаж хайрладаг. Үнэхээр чамаас өөр сайн ав байхгүй байх гэж боддог шүү. Тэгээд үнэхээр мундаг тийм хантай очирсандаа зөндөө их баярлж байгаа. Нэг жил амьдарч үзлээ. За эндээс ч одоо их зүйл сурж штэ. Алдаа оноо байна. Хашаанд анх удаа амьдарч үзэж байгаа хүн ч одоо хашаа ороонд маш их хөдөлмөр гардын мэ гэдгийг л ойлгож чинь сурж чинь. Гэрт бол бид нар ч одоо буудан дээр ороод хөвтөл өгдөг байсан бол одоо хашаанд бол ерөөсөө ингээд усалгаа, зүлэг ногоо тарих, мод тарих, хашаа хорооны хог одоо юу гэдгийг одоо хийх юм бас мундахгүй их байд юм биш үү. Тэгээ энд чинь хүнийг бас эрүүл болгож ин агаар нь сайхан байна. Их сайхан байна. Ямар ч байсан хашаанд ирээд амьдралаа нэг жилийг үзлээ. Тууллаад энэ өвс гэдэг зүйлийг чинь бас яг нэг намрын адаг сүл сард яг авч явахгүй бол энэ өнжмөл шар өвс гэдэг зүйл чинь гарч ирдэм байна. Тэгээ өнжмөл шар өвс гэдэг чинь одоо баг мэдчихээн гэх юм уу. Тэгээ нэг өвсөө хадлаа энэ жил ямар ч байсан дутуу дэлбэг хийснийхээ хадаж сайхан одоо ингээд зүлгээ услахаар гой ногоорж өгч шин. Оо. Марк миний хувцас оруулах гэж байгаа юм уу? Хатсан юм уу наадуулчаа? Оо юу ачих? Хувцас оруулахаас өмнө миний охин эхлээд энэ хүүхд дүүнэрийн тоглоомнуудыг сайхан хураач хэлсэн дээрх нь. Тэгээд хувцас оруулчихтаа. Тэгээ манайх ч хөөхөө бас болоогүй энэ хүүхдүүд маань ингээд хэлсний карьертаа эндээ хот ч одоо нэг орцноос гараад машин зам яах вэ хүүхдийн орчин тоглох газар байхгүй гэл тэг чи манайхынд ингээд хөөхөн хүүхдүүд маань нарны сайхан Д витаминаа нарнаасаа аваад хэлсэн дээрээ сайхан тоглоол гэртээ орж ийн хашаандаа гүйлж ийн дуугаа унж ийн ерөөсөө амьдрах таатай нөхцөл ерөөсөө аюулгүй орчин гэдэг чинь хашаан дотроо л байдığım байна гэж л одоо харж ийн. Тэгээ маач одоо эндээ сайхан гүний худагтай усныхаа бүх хэрэглээ нөөцийг авчиж ийн. Байранда яг байранд амьдарч байгаа юм шиг ерөөсөө хашаа байшингаа шийдсэн. Байранд халуун ус байна, хүүтэн ус байна. За баандаа орж ийн, усандаа орж ийн ерөөсөө яг л орон сууц штэ халаалтаа шийдсэн байна. Гэл одоо ингээд ерөөсөө нэг жилийн үүр үзэж ийн бас хашаанд хийх зүйл маш их байна. Хашаагийнхаа талбайг бас цемэнтлэх, хүүхдийн аюулгүй бүдэрч унахгүй орчинг бүрдүүлэх гэл хийх ажил их байна да. Тэгэд ямар ч хэлсэн бүгдээрээ өөрөө өөрсдийнхөө аюулгүй орчинг бүрдүүлэх, өөрөө өөрсдийнхөө хүүхдийн ээлтэй ногоон орчинг үүсгэх ийм сайхан юмыг ерөөсөө биднээс л өөрсдөөс нь шууд 100% шалтгаалт юм байна л гэж ерөөсөө ойлгож байна да. Тэгэд бүгдээрээ сайхан хашаандаа зүлэг ногоо модоо тариад эко ногоон орчинг бий болгоод за тэгээд хашаандаа сайхан амьдарцгаая. Бүгдээрээ болдгийм байна, амьдарч болж байна. Та бүгд ч гэсэн бас эрүүл орчин үр хүүхдүүдийн аюулгүй байдлыг бас бодоод өөрсдийн гэсэн сайхан эко орчинд амьдарч сайхан амьдарцгаая л гэж одоо уриалъя да. Баярлалаа та бүхэндээ. За бас ингээд нэг сошиалар намайг зөндөө бүлэжсэн үед байгаа л да. Одоо янз бүрийн пост хийнгүүт, гэр бүлийн пост хийнгүүт шууд комментанд ор за ир хүнээр татчиж энэ нэмэгтэй тий. За одоо бүр лабала гэдэг би одоо бүр тэр муухай өгнүүдийг хэлмээргүй байна л да. Зөндөө муухай өгнүүд хэлж ирсэн. Ялангуяа тэр муухай үг хэлж ирсэн хүмүүс нь эмэгтэйчүүд байсан. Тэгээд эмэгтэй хүмүүс бие биендээ жоохон хайртай байгаасай. Тэгээд хизээ нэгэн цагт бас өөрсөнд нь ийм сайхан аз жаргалтай хань ижил учрлууд тохоогоосай бүгдөө бие биендээ жоохон ч гэсэн хайртай байгаасай гэж боддгийн. Тэгээд сайн хань гэдэг бол бурхнаасаа ясан бэлэг юм. Ялангуяа Монголын хэцүү нийгэмд бол сайн хантай учрна гэдэг хамгийн том зохиол байх гэж боддог. Тэгээд хандаа хайртай шүү. Явах гэж шин. Одоо та бүхний өмнө нэгэн сайхан Америк охиныг өргөх гэж байна. Энэ охин маань аавдаа зориулж нэгэн сайхан бүжгийг тэгэлсэн байгаамаа. Ингээ та бүхний өмнө 71-р сургуулийн сурагч Даваа сүрэнгийн эгчин одоо тач түүхтүүдээ.
За сайн мэцхан намайг Инхчин гэдэг. За би болохоор зэрэг энэ AJ Entertainment-ийн одоо ерөнхий гүйцэтгэх захирал гэж явж байгаа. Одоогоор саяхнаас энэ одоо албан тушаалыг аваад одоогоор ажиллаж байна. Сүүлийн 2-3 жилийн дотор бол ерөөсөө уран бүтээлд тоглоогүй яг тэгэхээр бас нэг хүүхдтэй болсон болохоор гэр бүлийн одоо нэг ажилдаа бас харал тавиад тэгээд төрхөндөө төр уран бүтээлийн гараагаа төр завсарласан байгаа. Тэгээд хүүхдээ хөрхэн том болоод ирэхээр үргэлжлүүлээд бас уран бүтээлийнхаа ажилдаа орно. Одоогоор бол манай AJ Entertainment-ийнхаа одоо гүйцэтгэх захирлаар ажиллаад ерөнхийдөө бол нэг ажлаа өргөжүүлэх. За тэгээд өшөө илүү одоо entertainment-та юу хийж болохоор байна тийм ээ. Тэр бүгдийг одоо хийгээ явж байгаа. Самэно намайг Давсрангийн Эмүүжин гэдэг. Би одоогоор 19 настай. Мерседес сурангаа давхар өөрийнхөө гэр бүлийнхэн бизнес хамт ингээд яваагаад ерөнхий тоглоочоор ажиллаж байгаа. Мөн бас өөрийнхөө нөгөө нэг хоббигоо хөгжүүлээд өөрийгөө ингээд гоё илүү хөгжүүлээд давхар дадлахаараа ингэж яваангаа өөрийнх нь гэр бүлийнхэн бизнес хүүхдийн ирсандаа энд чи хүүхдийн ирсандаа олон мянган хүүхдүүд гоё ингээ хооллоод тэрнээсээ ингээ кайф аваад тэрэндээ ингээ хоол хийгээд ерөнхий тогооч хийгээд явж байгаа. Манай гэр бүлийн хувьд гэх юм бол бүгдээрээ нэг бизнестэй яг тэрнийхэн төлөө ингээд зүтгэсэн манай гэр бүлийн бизнес болохоор хүүхдийн ресторан entertainment гэж явдаг байгаа. Манай том ихч хүргэн ах хоёр маань entertainment тэгээд харилцаад явж байгаа. Би өөрөө болохоор ингээд гол зүйл болох хүүхдийн хоол, рестораны гол зохион байгуулах те нөгөө хоол, онд бүх юмнуудыг ингээд аваа явж байгаа. Манай ээжийн хувьд гэх юм бол зохион байгуулаад бүх маркетинг бүх юмнуудыг манай ахын хувьд гэх юм бол ресторных DJ, хоног төхөөрөмж бүх заалны зохион байгуулалт бүгднийг ингээд аваа яваад бүгдээрээ хувь гэсэн. Манай хоёр доотлын баг дүү маань болохоор одоо ихчийн маань хамгийн том хүүхэд болох аялгауг маань хараад давхар өөртөө сургуультай яваад ар гэр бүх үйл ажиллагаагаа ингээд батны аваа явдаг байгаа. Бадуу гэдэг. Мамаг ихийг ашгүй. Би 4 настай. Би аавч таатай. Аавч таатай. Би 3 настай. За Монгол эмэгтэйчүүд маань ялангуяа нөгөө гэрийн эзэгтэй хүн аяга ухаантай ноён нуруутай байж эр хүнийг сайхан өнгөлж авч явдаг. Тэгээд эрэгтэйчүүд маань эмэгтэйчүүдээ харж өөрснийгөө бахархах хэрэгтэй. Яагаад вэ гэхээр эр хүнээр одоо эр хүний нэрээр тэр гэрт ороод эмэгтэй хүний өнгөөр гарч явдаг. Энэ сайхан Монгол заншлихын дагуу эр хүн эзэгтэйдээ сайн хандаж, сайн төвшөг байх юм бол эмэгтэй хүн улам өнгөж авааддаг. Тэр айлын эзэгтэй өнгөтэй авахаатай үзэгсэлэнтэй гоё явж гин гэдэг нь эр хүний өөрийнх нь эхнэрийгээ сайн авч явж байна гэсэн бахархал. Эмэгтэй хүн нөхрийгөө хэрхэн сайн авч явах нь эр хүний нүдээр бас эр хүний өнгөөр гардаг юм болов уу гэж боддгийн. Тэгээд хүүхдүүд маань одоо тэр зарчмыг яг суралцаж миний том охин одоо тусдаа гарч байгаа. Тэгээд 2 хүүхдийн ээж болох гээд одоо тун удахгүй 2 дахь гарах гээд байж байгаа. Тэгээд хань бас айгүй сайн мундаг залуу байдаг. Миний хүргэн хамгийн анхны хүргэн баяр сайхан гэд бас Монголдо бас нэлээд дээгүүр явдаг гоё өрөөлж, магтаалж, хөтлөгч залуу байдгийн. Тэгээд миний хүүгийн сайн яваа нь эхнэрий чинь одоо бас сайн сайхан чамайг авч явж байгаа. Бас бахархал гавьяа юм. Миний охин гэрэлдэж өнгөлөг инээж бахархаж аз жаргалтай явна. Миний хүүгийн бас одоо гоё эхнэртэй зориулсан тэр хайр халамж мундаг гоё бахархал байгаа шүү. Тэгээд 2 хүүхэдтэй бас тэгж хэлмээр байна. Одоо бас манай том хүү найз охинтой болсон. Тэгээд удахгүй бас найз охинтойгоо гэртээ тусдаа гараад ингээд амьдрах гэж байгаа. Тэгээд ирээдүйд бас бэрдээ хэлж чадах уу гэх юм бол би хүүгээ зөв хүмүүжүүлсэн байгаа. Тэгээд хүүгийн маань бас зөв авч явж зөв хүмүүжлэлтэй байлгаарай. Хүүхдүүдээ бас яг тэгж хүмүүжүүлээрэ гэж хүсэж байна. Тэгээд нийт ээжүүдтэй, эмэгтэйчүүдтэй тун удахгүй болох их хүрсэн баярын мэндийг хүргэе. Хүүхд төвчлийн байгууллага үүсч үзсэн бас 100 жил яг бүх одоо гэр бүлүүдэд бас хүргэж байна. Тэгээ миний би яг одоогоос 7 жилийн өмнө хүүхдийн ресторан, хүүхдийн entertainment, хүүхдийн cosplay гээд нөхөртөөгөө хамт
хамтдаа байгуулж ирсэн. Энэ зарчмаа алдахгүй нэг ч алкогол зарахгүйгээр тикэн дээрээс огт алкогол зарахгүйгээр менюндээ хийхгүйгээр яг нөгөө 7 жилийн шуурганд ковидын шуурганд ороо явж исэн. Тэр зарчмаа алдахгүй Монгол улсад татвараа төлөөд яг ингээд нөгөө гэр бүлээр ажиллаж байгаа хүүхдүүд маань тус тусын үүрэгтэй бүгдөө ажил хийж сурсан 8 дугаар ангиас эхлээд манай хүүхдүүд бүгд ажил хийсэн. Бүгд одоо ямар ч байсан цагийн ажил болон үдсийн ажилдаа маш мундаг ханддаг. Салбарын түүчэнүүд байгаа. Тэгээд хүүхдийг багаас нь хөдөлмөрлөлт сургана гэдэг нь чөлөө цагаараа өөр бусад хүүхдүүд одоо буруу замаар одоо орох тэр эрсдлийг багасгах тийм болоо тийм болохоор аав ээжүүд аль болох хүүхдүүдээ зөв газар зөв цагт хөдөлмөрөөр хүмүүжүүлээсэй гэж хүсдэг. Тэгээд бүх хүүхдүүд маань гоё эрүүл аз жаргалтай инээн байсгын учиралтай байгаасаа гэж хүсэж ирэж байна. Мамун дэчиг манай тоолдог тоглолын аав ээж хоёрын ажилласан тоглоом биш үү? Мэрунстай хия машин бэлж явъя, номчномчия, нөгөө мотор тария. Shua boy, get the tita the boy. Shua boy, you got the tita. За.